Бүсчилсэн хөгжлийн удирдлага зохицуулалтын тухай хуулийн дагуу бүсийн зөвлөлүүд шинэчлэгдэн баталж байгаа. За, хамгийн гол асуудал бол бүсэд байгаа хувийн хэвшлийг дэмжих жижиг дунд үйлдвэр, хоршоодууд, за орон нутгийн брэнд бүтээгдэхүүнийг олон улсын зах зээл дээр гаргах энэ тал дээр бол одоо хамтын ажиллагааны хэлбэрүүдээ өнөөдөр ярьж тохирлоо. За, бүсүүдийн уулзалт зөвлөгөөний үеэр бид нар ямар ямар асуудлыг яаж хөндөж, яаж гаргаж тавих вэ? Ард иргэд болон одоо тухайн одоо шийдвэр гаргаж байгаа түвшний хүмүүст одоо стандарт хэмжилт 100 газар бүсчилсэн хөгжлийн асуудлаар бол тодорхой мэдээлэл өгөх асуудал дээр бид нар санал нийтлээ.